Цэцгийн дунд суудлын шийдвэртэй холбоотойгоор дүгнэлт нь хоёр агуулгыг оруулж байгаа юм байна. Нэгдүг нь болохоор нэгдүгээр заалт дээр сая Эрдэнэвалд гишүүний хэлсэнчлэн улсын их хурлын гишүүн сонгуульд нэр дэвшихээр бол хийсэн ажлын тайлангаа энэ хууль заасан нэр дэвшүүлэх ажиллагаа эхлэхээс өмнө тарааж болох гэдэг энэ агуулгыг бол буруу байна гэдгийг бол дүгнсэн байна. За, хоёр дахь нь болохоор энэ хууль заасан нэр дэвшүүлэх ажиллагаа эхлэхээс өмнө тайлангаа танилцуулах зорилгоор сонгогчтой хийсэн уулзалтыг бас хориглох нь зүйтэй гэдэг ийм шийдвэрийг гаргасан байгаа юм байна. Тэгэхээр энэ хоёр агуулгаар тайлан болон уулзалтыг аль альны одоо буруу гэж дунд суудлаар дүгнсэн. Гэтэл энэ маань өөрөө эргээд улсын их хурлын хууль, за, үндсэн хуулиасаа бүр эхлэх байх. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлийн 2-т, за, улсын их хурлын тухай хуулийн 7-гийн 4-т гишүүний бүрэн эрх нь хизээ дуусах вэ гэхлээр дараагийн гишүүн тангараа өргөж байж сая гишүүний бүрэн эрх нь дуусна. За, улсын их хурлын тухай хуулийн 8-1-ийн 26-ад бүр сонгогчдод гэдэг үгээрээ сонгогчдод үйл ажиллагаагаа мэдээлэх эрхтэй ба үүрэгтэй гэдэг ийм одоо агуулга явж байгаа учраас эргээд энэ одоо ажлыг үгүйсгчихлээр тухайн одоо гишүүн нэр дэвшсэн ч вэ, дэвшээгүй ч бэ, иргэд сонгогчдод мэдээ тайлангаа өгдөг байх, уулзалтаа хийх үндсэн чигүүргээ хэрэгжүүлэхгүй байх тал дээр одоо үндсэн хууль барлаад улсын их хурлын тухай хуулийг юм зөрчсөн гэдэг юм уу, одоо ийм зөрчилтөө дүгнэлтийг гаргасан байна гэж үзэж байгаа учраас ер нь бол би энэ саналыг дэмжихгүй байна гэдгээ илэрхийлье. За, хоёр дахь нь болохоор ер нь одоо энэ сонгуулийн сурталчилгааны материалтай холбоотойгоор цаашид яг хамгийн одоо том одоо зардал бол ердөөсөө л энэ сонгуулийн сурталчилгааны материал шүү дээ. Тэгэхээр энийг бусад улс оронтойгоо нэгэн адилаар сонгуулийн ерхий хорноос нэгдсэн байдлаар одоо түгээдэг байх юм бол энэ зардал болоод хэн нэгэндээ давуу байдал үүсгээд байгаа асуудал байхгүй болох юм аа. За, хоёр дахь нь болохоор ер нь одоо энэ яагаад тайлангийн уулзалт хийж болохгүй гэдэг байгаа юм бэ гэхээр тайлангийн уулзалт хийж гинэ гэдэг агуулгаараа өмнөх түүхийг харах юм бол улсын их хурлын гишүүд нэр дэвших магадлалтай хүмүүсээ дагуулж яваад олон нийтэд таниулаад ийм хуулийн цоорхоо гаргаад байгаа нь өөрөө буруу юм аа. Ийм учраас тайлангийн уулзалтаа хийх гэж байгаа бол улсын их хурлын гишүүн дангаараа л улсын их хурлын одоо энэ сонгогчтойгоо хийх уулзалтуудаа хийх ёстой. Бусад хүмүүсийг дагуулж явж байгаа нь бол одоо давуу байдал үүсгэж байгаа хэрэг мөн, хуулийн цоорхоо ашиглаж байгаа хэрэг мөн. Ийм учраас бас ёс зүйтэй байж энэ хуулиа зүгээр яг өөртөө л явуулах нь зүйтэй гэж. Тэгээд эцсийн байдлаар бид нар одоо энэ дунд суудлын шийдвэрийг хүлээн авахгүй, эсэргүүцэж байна гэд буцаачихлаар яг нэг хуулийн бас нэг юм юу гэдэг юм бэ, одоо цаад одоо болохгүй байгаа асуудал нь юу юм бэ гэхлээр цэцэн дээр хөх тэнгэр гэдэг шиг ихтэй их суудлын одоо шийдвэрээрээ цэц эцсийн байдлаар ямар нэгэн маргаангүйгээр шууд энэ асуудлыг шийдвэрлэх боломжтой учраас улсын их хурлын гишүүд хуулиа өөрчлөх боломж нь байхгүй болчих юм байна. Ийм учраас хуулийнхаа энэ боломжийг ашиглаад хэдийгээр бид нар дэмжихгүй байгаа ч гэсэн энэ шийдвэрийг аваад хуульдаа зохих одоо өөрчлөлтүүдийг хийх одоо ёстой болж байгаа юм а. Ийм учраас одоо энэ одоо байнгын хорон дээр унсан байгаа асуудлуудыг эргэж одоо сэргээж буюу дэмжээгүйг одоо дэмжихгүй байж эргээд улсын их хурлын гишүүд бүрэн эрхээ одоо хадгалж хуульдаа өөрчлөлт оруулж энэ яриад байгаа асуудлыг бас зэгцлэх нь зүйтэй юм а гэсэн ийм одоо саналтай байна. За, Хөрлөбаатарын Баасан жаргал гишүүн.